Allah'a dağır. Allah'a dağırın. Ne kutumcu ne zeyte. Saktaki mevut gıydı. Çigere. Otun baru tiş. Erik. Atkat. Marş. Эрүүгэн цагдаагийн газрын албан хаагчдын ёс зүйн жигсаал цэнгэлд хөрвөлгийн төлсрийн өмнөөр орж ирлээ. Ёс зүйн жигсаалыг эрүүгэн цагдаагийн газрын дэд дарга цагдаагийн дэд хуранда бацөх өдөрдөн явж байна. Цагдаагийн эрүүгэн газрын тусгай хэлтсийн албан хаагчдын ёс зүйн жигсаал явж байна. Ёс зүйн жигсаалыг тусгай хүчний хэлтсийн дарга цагдаагийн хуранда цэвэний баясгалан өдөрдөн явж байна. Эн зүрх төрхийн цагдаагийн хилцсийн албан хаагчдын ёс бол энэ жигсаал тав цэнгэлд хүрээлэнгийн эндрийн өмнөөр явж байна. Ёс бол энэ ажиллагааг баян зүрх төрхийн цагдаагийн хилцсийн дарга цагдаагийн хуранда ядамдарч удирдан явж байна. Дотоодын цэргийн арам зул улаан туга тав цэнгэлд хүрээлэнгийн эндрийн өмнөөр чиглэж явна. Ёслын жигсаалын байлдааны туг залгчаар дотоодын зэргийн штабын хэлтсийн дарга хурамд амгалан туг чаар дотоодын зэргийн тэг тав дугарын гинсэлэн зэрэгч ахлах төслөгчийн ямгар тугийн хамгаалагчаар дотоодын зэргийн 805 дугарын харуул хамгаалтын офицер төслөгч чин зэрэг дотоодын зэргийн тэг тав дугарын харуулын дарга ахлах төслөгч мөнх болноор хүндэтгэн залж явна. Монголын цагдаагийн байгууллагын автомашин техникийн жигсаал Дөбасрын өмнөөр орж ирлээ. Гэмт хэрэгтэй тэмцэл, нийгмийн хэв журам хамгаалал, төр ард түмнийхэн амглан тайван байдлыг сахин хамгаалахад орчин үеийн автомашин техник хэрэгслийг ашиглах хэв бол энэ чухал болсоор байна. Хариуцлагатай энэ үүргийг цагдаагийн ерөнхий газрын санхүү ард талын газар автобаз
нэр төрөлтэй нэгдүү үсэр ирсэн. Улс автоазын эрхэм зарил цагдаагийн байгууллагын үндсэн үүргээ биелүүлэхтэн шуурхай үйлчилж техникийн бэлэн байдлыг хангаан автомашины ашиглалтын тавигналтыг өндөржүүлэхэд оршино. Тус автоазаас түрүү гарсан буюу ажиллаж хөдөлмөрлөж байсан олон алдартуудаараа бид бүхэн бахархдаг юм. Монгол улсын хөдөлмөрийн баатар Самбуу Яндан, Монгол улсын ардын жүжигчин Дансан Гомсорн, Гавьяа Туйлч Жамбалдав, Гавьяа Тэвэрчин Нүрдэн, доктор профессор Батмөх зэрэг олон хүмүүсийг нэрлэж болно. Монголын цагдаагийн ахмадууд, сайн дурын мэргэжлийнхэн оюутан сурагчдын санаачилгаа байгуулагдсан гэмт хэрэгс өрөдөчлөн сэргийлэх сайн дурын дугуй тэргүүл хүч нэгмийн тамирчид цаг дагийн байгуулгын урлын авьяаснууд цаг дагийн энэ ноён баяр та баяр хөөрөнгөн мэндэжилж байна. Ажилдан томилгод тогтон албан тушаал дахиж дэвшэхтэй байгуулах хамт олон төр засгийн шагнал одон медаль бүртгэхтэйч хүнд хэцүү үүрэг даалбар хүлээхтэйч тэд зөвхөн Монгол улсын төлөө зүтгий гэж энэхүү эрхэм нандин үгийг хэлнэ. Төр түмэн олны хон амрамгалан гин төлөө алдгүй ямина сан зориулах даач бэлэн байх нэн хатуу нэн хариуцлагатай үргийг цаг дагийн бүрэлдэхүүн хүлээдэг юм. Албан дэрэдэн боловсролтой эр зэрэг хаал самбаатай хат хатуужил сайтай өндөр соёл чанд сахил гараан тэргүнд тооцогдох эр элхэг дайчин эрчүүд хүчин зүтгэж байна. Монгол улс төрийн цаг таатай болж их засаг халах журам зэрэг хууль цаасны бичгүүтэй болс нэг дүрдэв бол 800 гаруй жилийн намд төр түүх сөхөвлөнө. Замын цагдаагийн газрын байцаагч цагдаагийн авто хавтагч Батхуй ондоо зүтгэлээ нэгэн синжагсаа ши дайчин жавхатай түмэн ардын хаан амгадан хамгаалахар төр улсдан өргсөн ангай тангарагтай төр улсдан өргсөн ангай тангарагтай гэрэл сүдэртэй амьдрын харгүй сэтгэлээ хайрлсан Монгол цагдаан сэтгэлээ хайрлсан Монгол цагдаан атч олсондон тулах түшигтээ албандаа үнэнч сэтгэлдээ цагдаан үвээн дуутай хорвоогийн жаргадыг бүрэнхий сүүдрээс цээжээрээ хаасан бүрэнхий сүүдрээс цээжээрээ хаасан. Анхаарарай, эрхэм хүнд төсөгчд хүнд төн наадамчд Монголын цагдаагийн байгууллагын 88 жил дотоодын цэргийн 87 жилийн он баяр зориулсан үндэсний бүхэн барилдааны нэгэн даваа эхэллээ. Говьболтой аймгийн Эрдэнэ сумын Ариат улсын зан Сорнзон бод давлаа. Булган аймгийн залууг Санжиа Сүрэнгэр нэг давлаа. Арангай аймгийн Булган сумын Ариат хүчин суур Төрөө Нөвөх улсын Арцаг Батчаргал давлаа. Сүхбаатар аймгийн Онгон сумын Гариа Талдрын суур Төрөө Нөвөх аймгийн Арслан Бөнгөн Баатар
Улс энэ чиг бат баяраар хоёр давлаа.